За сайн бацхан үзэгчтэй та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. TV10 телевизийн хөгжлийн хөтөлбөр нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ. За баруун хэсэг гарах Говхолтой аймгаас үзэгч та бүхэндээ хүрээд байна. За тэгэхээр бид бүхэн тухайн 21 аймгаар орж хүүхэд залуучдын хөгжлийн газар за хэрхэн ямар үйл ажиллагаа явуулж байна гэдэг ярилцлага мэдээлэл үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. За энэ удаад Говхолтой аймгийн хүүхэд залуучдын хөгжлийн газартай бид бүхэн танилцахаар ирсэн байна. Ямар тач хүүхэд залуучдын хөгжлийн газрын ордон нь бол их цэвэр цэмцгэр, за гадных нь бол нэлээд гэлцэл хийсэн байгуулга байна. Тэгэхээр гадных нь гэлцэл, доторх нь чухамдаа за ямар байгуулга юм бэ? Үзэгч та бүхэндээ бас энэ удаагийн нэвтрүүлгээр мэдээлэл өгнө. Бид бүхэнтэй өнөөдрийн нэвтрүүлгийг хамт явуулахар за энэ газрын дарга Болормаа. За өглөөний мэнд. Өглөөний мэнд. За тэгээ манай нутгийн бас зорж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд нутгийн маань бас сайн сайхан зүйлийг үзэж төмөндөө бас хүргэж яваарэ гэж хэлмээрээ. Одоо чи 7-8 цаг болж та имэр тарж ажил дээрдээ. Тий, би өглөө 7 цагт нөгөө хүүхдүүдтэй хичээл ордээ. Тэгээд сая хичээл орчоо завсарлаад өтөр гарчаад ажил руу орж байгаад таарчлаа. Би ч одоо таныг байгаа болов уугүй болов гэд ирсэн. Зарим аймгийн залуучдын хөгжлийн газрын дарга нар ч тэгэл 9 10 гэдэг цаа зарим нь бас тухайн ажил дээр байдгүй юм тохиолдолд. За ямар тааш хөвлө орж танилцсан. За тийм. За. Гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын гол зорилго нь гэр бүлийн хөгжлөлө доктортой байдлыг дэмжих, амьдралын чанарыг сайжруулах болон хүүхдийн эрх хөгжил хамгааллын үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд үзүүлэхэд чиглэсэн болгын хэрэгжилтийг хангах залуучдын хөгжил нийгмийн оролцоог дэмжихэд оршиж байдаг. Тэгвэл энэхүү эрхэм зорилгыг Говхолтой аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын хэрхэн мөрдөж ажиллаж байгаа болон энэ аймагт энэ салбарын хөгжил ямар шатанд явж байгааг цөөн үгээр үзэгч танд хүргэе. Хүүхдийн байгууллага үүсч өгсөн цагаас хойш одоо улбаатаагаар явж байгаа юм байгуулга байгаа. За пионерийн байгууллага байгаа. Дараа нь хүүхдийн төлөө төв болоод хүүхэд гэр бүлийн хөгжлийн хилц болоод одоо гэр бүл хөгжлийн залуучдын хөгжлийн газар болоод явж байна. За 2016 оны 11 сараас эхлээд шинэ бүтэц бүрэлдэхүүнтэйгээр одоо 21 аймаг 9 төрөкт байгуулагдаад одоо ингээд нэлээд өргөн хүрээ салбар болол нэлээд өргөн хүрээний асуудлыг хариуцж явдаг болсон байгаа. Тэгээд өмнө нь бол дан ганц хүүхдийн хөгжил хамгааллын асуудлыг бид нар ярьдаг байсан. 16 оноос өмнө гэсэн үг шүү дээ. Одоо бол гэр бүл залуучууд нь нэмэгдчихэж байгаа учраас ер нь нийгмийн бүх бүлэг рүү чиглэсэн ажлыг зохион байгуулж явуулдаг. А бас хамгааллын үйлчлэгийн шаардлагатай хүмүүст чиглэсэн үйлчлэгнүүдийг явуулдаг гэд одоо хөгжил хамгаалал хоёрыг хослуулж явуулдаг гэхүү дээ. Говхолтой аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын шинэхэн барилгын ажлыг 2000 оны сүүлээр эхлүүлж 2011 онд ашиглалтанд оруулна гэсэн ч хэдэн жилийн турш шинэ барилга царцсан. Ингээд 2017 оны 10 сар гэхэд ямар тач барилгын ажлыг дуусгаж Говхолтой аймгийн хүүхэд залуучуудад хүлээлгэж өгсөн түүхтэй. Ер нь энэ ордон чинь 2007 онд ашиглалт. 2017. 17. Тий, 17 оны 10 сард одоо ашиглалтанд ороод 2 жил болчихсон. Хэрхэн яаж баригдчих вэ ер нь анхын энэ ордны шавыг төвшлээ. Яг одоо нэлээд тусдаг болж байна. За яг улсын хурлын гишүүн инх хоёр гишүүний үед манай аймгийн сонгогдсон байсан тэр үед тэгээд шавн тавигдаад манай байгууллагын даргаыг бас 10 жил хийсэн эрдэнэлэг гэдэг хүн байдаг. Тэгээд бэлгээ дараа манаас энэ ордныг бариулах талраа бас нэлээд хөдөлгөөтэй байсан. За тэгээд үе үеийн хүүхдүүд яг тэр үед бол би 2007 он гэхэд чинь яг юу гэсэн 10 жил хүүхдсэн. Тэгээ 10 жилийн хүүхдтэй хад бид нэр анхны нөгөө нэг хүүхдийн 3 дугаар чуулган болоод манай үеийнхэн санал боловсруулад хүүхдийн ордонтой болмоор байна гэдэг санаа гаргаж тэндээс хойш ер нь үе үеийн хүүхдийн нэгсэн зөвлөлүүд хүүхдүүд те сургууль хүүхдүүд өөрсдөө санаачлаг гаргаж нэлээд тэмцсэн. Тэгээд 2014 онд ер нь ордонтой олё гэдэг ийм шийдвэр гараад энд шавн тавигдчихсэн юм байна. Яг энэ ордны суурин дээр. Тэгээ харамсалтай нь 3 жилийн дараа ашиглалтанд орох байсан барилга маань 7 жил зарцсан. Тэгээ 2017 онд ашиглалтанд ороод тэгээд яг ашиглалтанд оруулахад бол би манай аймгийн сонгогдсон үсгийн хурлын гишүүн, Арднас эд гишүүн бол нэлээд одоо дэмжлэг туслалцаа үзүүлсэн. Энд байгууллагын доторх одоо тавилгын тогшол, үйл ажиллагаанд хүртэл одоо дэмжлэг үзүүлдэг тий. Байнгын одоо
хүүхдэд чи юу хэрэгтэй байв гэж асуудаг байхгүй юу? Хүүхэд залуучууд чинь юу хэрэгтэй байв гэж асуудаг. Тэгээд тэгтэн би одоо дандаа нөгөө хөгжилт хэрэгтэй энэ зүйлүүд хэрэгтэй байна. Ийм санд шир, ийм компьютер юм хэрэгтэй байв гэдээ ингээд хэлэхээр тэрийг бол маш одоо уриалахнаар дэмжиж хүлээж авдаг байгаа. Тэгэхээр ер нь нөгөө хүүхэд залуучдын хөгжлийг нэг номерт тавьсан хүн бол үнэхээр энэ орон нутгийн төлөө гэсэн сэтгэлтэй байгаа, байж ээж бас их баг гэж бодож байгаа. Тэгээд Артнасэд гişүүндээ бас телевизээр дамжуулаад талархсан илэрхийлээ. Үнэхээр энэ хүүхэд гэр бүл залуучуудын төлөө хийсэн энэ гавьяа чинь одоо энэ байшинтай цог ингээд үргэлж мөнх байна гэдгийг бас хэлмээр санагдчих. Тэ яг үнэхээр энэ байрыг заавал ашиглалтанд оруулах хэрэгтэй. Ойрын хугацаанд ингээ доторхын ингэж дүүргий гэдэг байдлаар санаачлаг гаргаагүйсэн бол энэ ташин ороогүй л ахсан өнөдөг хүртэл. Ер нь бол нөгөө нэг том савыг дүүргэн гэдэг чинь айгүй хэцүү гэдэг юм билэ. Тэгээд нутгийн иргэдийн хандив дэмжлэг, байгууллага ажилчдын хандив дэмжлэг, за олон улсын байгууллагуудаас бас хүсэлт тавьж агаад нэг 30 орчим хувийн бид нар дүүргэж үйл ажиллагаагаа яг 17 онд эхлүүлээд явчихсан. Тэгээд ердөөсөө болохгүй байгаад эс учраас Монгол Улсын ерөнхий сайдыг ирэх үеэр бид нар хүсэлт тавиад ингээд 130 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэж өгөөч гэсэн хүсэлт тавьсны үндсэн дээр газар дээр нь арын шийдвэрлэж өгсөн. Тэгээд 19 онд гэхэд бид нар шинэ одоо санд ширээ торогдох өрөмжтэй болж одоо ордон манд үүрсэн байгаа. Тэгээд манай байгууллагачаа ер нь бол нэлийн залуучсан. Бараг нийт ажилчдын нэг 70 орчим хувийн залуучууд 80 эд оны тэрнээс доош үеийн залуучууд байна. Тэгээд тэд нар маань нэг жоохон ингээд өөр арга барилаар нэг жоохон өртчихэд өөртөө ингээд санаачлаг гаргаад ингээд тгийгээд ингээд явчихдаг. Тэрүүгээрээ залуу хүнтэй ажиллах маш гоё урамтай. Тийм. Тэгээд манай нөгөө ээжүүдийн хөтөлбөр маань сайн үсэн аян зарлаад хоёр танхимыг тогтчилж өгөрөөлөө. Тэгээд энэ албан байгууллагуудаар яваалаа гэдэг чинь. Тэгээд би бас жоохон санаа зовоод ингээд болох юм уу те энэ дрэгээд ингээд жоохон болиулах тийшин ингээд тандад байсан чи үгүй дараа бид нар заавал ихсэн бол дуусгана одоо хідэн төгөрөг овооч цотл их мөнгө олохгүй ч гэсэн бид нар тодорхой хэмжээний одоо ажил явуулах хэмжээний мөнгийг олоод тэгээд тохицуулаад энэ 5-6 ээж бид нар ажилтаа болгоно гэд дайрсан баггүй юу манай эмгтэйчүүд тэгэхээр за окей зөвшөөрэйгээд тэгээд тэд нар маань ингэж явж байгаад нэг 5 орчим сая төгрөгийн дэмжлэг олж ирээд одоо хүмүүсээс нөгөө иргэд чи хандив өгч байгаа шүү дээ 10,000 гэхгүй 100,000 100,000 гэхгүй өгч байгаа. Тэгээд нэг 5 орчим сая төгрөг цуглууллаад одоо энэ кофе шопын хэрэгсэлтгүй материал энэ аяг тав гэд эдгээр бүх юм энэ авсан. Тэгээд энэ ширээ ширдэг мөрдөг гэд тэгээд манай байгууллага бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд энэ хөргөгч хөргөөр энтрийг авч өгөөд ширээ сандлыг авч өгөөд ингээд л цогцсон тэгтгэн болж байгаа юм гэсэн. Тэгэхээр болормоо даргын тухайд 2017 онд ашиглалтанд ороод за тэрнээс хойш эрчимтэй үйл ажиллагаа явуулж байна. Таны хувьд яг шинэ бага бүрдүүлээд яг хүүхэд залуучуудын төлөө энэ багаараа ажиллана гэхэд тухайн үед цаад бэрхшээлт ер нь тулгарч байв. За ер нь бол хамгийн их саад бэрхшээл юу гэдэг вэ гэхээр хүмүүсийн хандлага. Одоо юу гэдэг вэ? Намагч анх ажил авч байхад энэ залуу хүн бэжээч те яаж явж байгаа дараа болчихоо эмхтэй хүн тэгээд залуу энэ хүн юм хийж чадах болов уу гэдэг энэ айц ер нь хүн болгонд ирсэн баха. Тэгээд миний одоо нэг номерын барьсан асуудал юу гэхээр хувь хүнийгаа төвшөнд би хүлийн зөвшөөрөхтэй хэвээр байна. Хэдийгээр залуу хүн гэсэн эмэгтэй хүн гэсэн ажил хийж чаддсан юм байна. Сэтгэлтэй хүн анжилдаг болохоос мөнгөтэй хөрөнгөтэй нас хэвлэх хүн болчих уу ажил хийдгүү байна гэдгийг харуулах гэж хүлэн зөвшөөрөгдөх гэж 2-3 жил нэлээ одоо зэтгэлээ. Энгийн хүн бол нэг 8 цаг ажиллаад ажиллах тартай тийм ээ. Надаас бол 3 дахин илүү одоо хөдөлмөрлөх 3 дахин цагийг ишигээ зарцуулах хамгийн багтаа би 16 цаг ажилладаг. Гэх мэтчлэнгээр яг энэ хүмүүст хүлэн зөвшөөрөгдөх юмсан гэдэг энэ хүсэл дээрээ тулгуурлаад нэлээ ажиллалаа л да яг хуугны гад төвшин. Одоо бол хүлэн зөвшөөрөгдсөн байна. Ард түмэн өөрөө мэддэг болсон байна. Хүүхдүүд маань сайхан хүндлэлллийг бий болгосон байна. Ажилчид маань маш их сайхан дэм болж өгч дээ, тэ. Өөрсдийнхөө санаачлагыг нэлээ гаргаж ирж байна. За тэгээд орон нутгийн нөгөө зорилт төрх үүтрүүгээ чиглэсэн арга хэмжээ мэдээ бусад байгууллагуудтайгаа хамтраад хийгээд явахаар энэ хүчин нэрээ нэг надад тусалдаг хүн байх штэ гэдэг байдлаар ханддаг болсон байна гэдэг юм уу. Ер нь бол нэлээ үл одоо тоосон, үл
хүндэтгсэн байдалтай энэ харилцааг одоо бол нэлээд өндөр түвшний харилцаа руу шилжүүлээд байгаагаараа бас их баярлаж байгаа. Бид нар зөвхөн одоо хүүхдийн хөгжил хамгааллын асуудлыг хариуцтай ажилладаг байсан 16 оноос өмнө. Тэгэхээр хүүхдэд тулгарсан асуудал бэрхшээл юу вэ? Түүний шийдвэрлэлийн тулд бид нар яаж ажиллах вэ? За, хүчрээлд өртсөн хүүхдүүдэд бид нар анхан шатны тусламж үйлчилгээг яаж үзүүлэх үү гэдэг дээр байсан болвол мөн одоо хуулийн хүрээнд гэхэд хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль гэж ганц хууль байсан. За, энэ хуулийн хүрээнд ажилладаг гэсэн. 16 оноос хойш хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль, гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хууль гэд дээрээс нь залуучуудын өвчлөгийг дэмжих тухай хууль батлагдаад дөрвөн хуулийн хүрээнд үр хүлээж ажиллаж байгаа юм байгуулга болсон. Тэгэхээр одоо зөвхөн одоо хүүхдийн хүчирхэлийн асуудлыг ярихаас илүү бид нар гэр бүлийн хүчирхэлэл, тэ гэр бүл салалт, ийшээ чиглэлс ямар арга хэмжээг явуулах вэ, бодлогын төвшөнд бид нар яаж ажиллах вэ гэдэг юм уу, салалтыг бид нар яаж бууруулах вэ, хүчирхэлийг яаж бууруулах вэ гэд. За, мөн одоо залуучуудын хөгжлийг бид нар яаж дэмжих вэ, тэ залуучдын хөгжлийг дэмтснээр бид нар бас энэ гэр бүлийн боловсрол олоход яаж нөлөөлөх үүч гэдэг юм уу. Ер нь бол маш олон талаас нь бодож, чиглүүлж, энэ дээр бас нэг алиг нь чухал гэж бодож, энэ тэрнлүүгээ чиглэсэн ажлуудыг явуулж, хүүхэд залуучууд гэр бүл гэдэг энэ ойлголт өөрөө салшгүй ойлголтууд. Тэгэхээр энэ гурыг яаж салахгүйгээр тулгын гурван чулуу шиг авч явах вэ гэдэг энэ одоо арга ухааныг нэвтрүүлэх, тэ арга ухааныг барьж ажиллах гэж нэлээд л одоо ачаалльтай ажилтгийн юм хамт олон байгаа. Хүүхдийг урлагаар дамжуулан хөгжүүлээд тэг хамгаалаа гэдэг энэ бодлогыг тавьад байгаа. Тэг манай энэ хүүхдүүд чинь манайхаас юу салахгүй шүү дээ. Баага бужинатай. Тэгээ хагас битэн санд танах амардаг өдтэй гэж хүмүүс зүдэг байхгүй юу? Уггүй манай хагас битэн санд илүү их өдөг хөдөлгөөнтэй илүү их ажилтай байдгаа гэж хэлэхээр инээд байдаг. Тэр шиг одоо 18 төрлийн дугуйлан сэгт залуучууд руу чиглэсэн арга хэмжээнд ерөөс өдр болгоно л ингээд явагдаж байгаа. Тэгээ энэр энд бол бид нар нэг жилдээ нэг 500 гаруй хүүхдийг дугуйланд амруулж байна. Хөгжлийн үйлчлэгийг хамруулж ийн давхартаагүй тоогоор шүү дээ. А дээрээс нь 100 да бид нар цэслэнтэй. Цэслэн дээрээ цэслэнгийн хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлээд 600-аас нэг 600 хүүхдийг авч байгаа. За, тэр дундаас нэг 400-аас 500 орчмын бол үн төлбөргүйгээр одоо нөгөө цэслэн гэдэг зүйлийг огт мдээгүй очиж үзээгүй тийм хүүхдүүд байгаа шүү дээ. Тэр хүүхдүүдийг бид нар үн төлбөргүй очиж хөгжлийн хөтөлбөрт хамруулж байгаа. Тэгээ энэ нь эргээд нөгөө хүүхдүүд хүмүүсийн дунд ороод чи одоо заавал юм тусгай хэрэгцээтэй хөгжчих гэдэг юм уу, чи заавал юм зорилттой төрхийн хөгжөлт гэдгээр нь нэр хочхгүйгээр зүгээр л хөгжөлт гэдгээр нь аваад явчихар би биенээсээ суралцаад маш хөөрхөн нээлттэй болоод ингэж ирж байгаа. Монгол улсын хүн амын 33% нойлоос 18 насны хүүхэд 3/1-ийг 18-аас 35 насны залуус эзэлдэг. Хүүхдийн төлөө үндэсний газрын хууч нэрээр бол дан ганц хүүхдийн хөгжил хамгааллын асуудал уу, хүн амын 1.5 сая чиглэсэн бодлого хэрэгжүүлдэг байлаа. Харин өнөөдөр төр анх удаа гэр бүл залуучуудын асуудлыг бодлогын төвшөнд оруулж ирсэн онцгой цаг. Тулгын гурван чулуу шиг гэр бүл, хүүхэд, залуучууд гэх хүний нийгмийн хөгжлийн үндэс суурийг бүрдүүлэгчдэд төрийн бодлого хэрэгжүүлэх шинэ үүрэгтэйгээ уялдсан агентлагийн бүтэц гэр бүлийн хөгжлийн газар, хүүхэд хөгжил, хамгааллын газар, залуучдын хөгжлийн газар байгуулагдсан түүхтэй. Үнэхээр бас хууль эрх зүйн орчны хүрээндчдэр манай байгууллага өөрөө хүүхд рүү чиглэсэн арга хэмжээ явуулж байхдаа Монгол улсын төрөөс энэ хүүхдэд зориулсан одоо мөнгө батлаач гэдэг юм уу, тий төсөв батлаач гэдэг юм уу, одоо тийм зөүлгүүгээр 20 хэдэн жил явчихж байгаа 1990 оноос хойш. Тэгээд 2016 онд бас шинэ хуйлууд батлагдсан, агентлаг маань бас шинэ төвшөнд байгуулагдсан, хүүхдийн хөгжил хамгааллын одоо мөнгө батлагдж байгаа, төсөв батлагдж байгаа. За, шилдэг бид нар нэг улсын хэмжээнд 5 тэрбум төгрөг байгаад одоо 8 тэрбум болцсон гэдээ өргөжчихсөн явж байгаа. Энийн хүрээнд хуваарлагдж орон нутгад ирж байгаа мөнгө өөрөө энэ хүүхдийн гэдэг тодтолтой байгууллагыг асаах, те ийм байгууллага байдгийн шүү гэж мэдрүүлэх. Тэгээд дээрэс нь нөгөө хүүхэд гэр бүл залуучуудын асуудлыг илүү хүндэд олон нийт рүү чиглэсэн арга хэмжээнүүдийг зохион байгуулад, хуулийн хэрэгжилтийг хангах үүднээс одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг зохион байгуулад, сургалт сурталчилгаануудыг хийгээд, зөвлөгөөний чуулган хийгээд, ингээд ер нь бол амьгүй байсан байгууллагыг амь оруулсан. Тэгээд үнэхээр унтцсан байсан, үнэхээр салбар маань өөрөө яаж сэрэх учраа олохгүйсэн, яг энэ үедэр бол маш их зүг удирдлага дээр байгуулагдсан учраас 21-ийн аймагсан дөрөвт бас гэрл хасаж явж байгаа гэж миний хувьд харж байгаа. Одоо бол
Говьтай аймгийн гэр бүл хүүхэд залуучдын өгшлийн газар гэж ямар байгууллага байдаг юм бэ? Юу хийдэг юм бэ гэд захийн хүнээс асуухад аа хүүхэд залуучдын ордон чи юм мэдэн штэ гэдэг ч юм уу тий. Ер нь бол хүүхэд залуучдын ордон, гэр бүлийн байгууллага, залуучдын байгууллага, хүүхдийн байгууллага гэдэг ингээд янз бүрийн нэр томьёотойгоор хүмүүс мэднэ. Аа мэддэг болчихсон. Тэгэхээр биднэрийн бас энэ 2-3 жилийн хугацаанд маш хурдтайгаар өдөр шөнөгүй нойр хоолгүй очисны үр дүнгууд бас эхнээсээ гарч эхэлж байгаа. Ер нь багш мэрэгчлэнүүдийн тухайд ямар юм бэ? За манайх чинь нөгөө төрөний таны асуугаад ирсэн хамгааллын үйлчлэгийг одоо үзүүлдэг юм уу одоо яад гэмбэ гэж асууж байна. Яг энэтэй холбож ярахад бид нар чинь одоо хүчрээлд өртсөн гэр бүл хүүхдэд одоо үйлчлэгээ үзүүлэх сэтгэл зүйн зөвлөгөө мэдээлэл өгөх тий. За амиа хорлолт ч гэдэм үү хүүхдийн өсвөр насны хүүхдүүдэд тулгамдж байгаа асуудал руу чиглэсэн урьдчилан сэргийлэх ажлуудыг зохион байгуулах гээд хөгжил хамгааллынхаа асуудлыг цогцтон гэж авч явдаг бага. Тийм учраас одоо манай байгууллагын ажилчид ихэвчлэн хууль эрх зүйн мэдлэгтэй эрх зүйч хүмүүс байна. Аа дээр нь одоо нийгмийн ажилтнууд байна тийм нөхцөл байдлын үнэлгээд кейс менежер хийгээд тэгээд одоо тэр тухайн зовлон тохиолдоод байгаа хүмүүст үйлчлэгээ үзүүлэх зорилготой нийгмийн ажилтнууд байна. Мөн одоо сэтгэл зүйн эрүүл мэндэд нь анхаарсан сэтгэл зүйн зөвлөгөө өгөх төв ажиллаж байгаа. Энд маань мэрэгжлийн сэтгэл зүйч ажиллаж байгаа. Гэтэл ер нь бол нийгмийн ухааны мэрэгчлэлтэй хүмүүс олцоо байна. За цөөн тооны багш нар байгаа. За багш нар бол ерөнхийдөө түүх нийгмийн ухааны багш нар ч гэдэг юм уу тий. Хөрвөгж ажиллах боломжтой юм багш нар бас ажиллаж байгаа. Яг бодлогын төвшөнд бол манайх 13 мэрэгчлэлтэн тий. За байгууллага маань өөрөө бүтцээрээ 26 ажилтнтай ажилтай албаа агчтай ингэж явдаг. За хүүхд залуучуудын ордон маань бас таагд орж ирэхэд хачин гоё томос харуулхан ордон байгаа. Тэгээд энэ ордонд маань 18 төрлийн дугуйлан явагдаж байна. За ингээд багш нар болон хүүхд залуучууд руу чиглэсэн байгууллагууд, хамтран ажиллаж байгаа байгууллагууд, ажилчдаа гэрээд багш нарыг гал нэмэх юм бол манай байгууллагыг 50 гаруй ажилтнтайгаар үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр яг танай байгууллагаас гэр бүл залуучуудын тухайд яг ямар асуудлыг хүрэн дүрэн тусламж дэмжлэг авч байгаа? Аха. За манай аймаг дээр хүүхдийн нэгдсэн сэтгэл байгууллагын хүүхдийн сангийн хүүхдэд хэлтэ орон нутаг хөтөлбөр хэрэгжиж байгаа. За мөн одоо дэлхийн зүүн олон улсын байгууллага ажиллаж байна. Эдгээр байгууллагууд бол бидний одоо ажлыг дэмжих одоо маш том субъектууд байна. За мөн одоо залуучуудын асуудал маань жоохон хөрөнгө мөнгөний асуудлаас болоод хичээх хэцээдэг. Тийм учраас бид нар залуучуудын асуудал дээр илүү нөгөө идэх оролцоо, нөгөө төрөний хилээдээс утгуучтай оролцоог нь хангаад залуу хүн өөрөөсөө юу хийж болох вэ гэдэг талаар ерөөхдөө маш их ярьдаг. Тэгэхээр хөгжсөн газар бол дандаа хамгаалагдчихдаг. Хөгжлийн үйлчлэгээ илүү давмгай байгаад ирэх юм бол хамгааллын үйлчлэгээ тэр хэрэгээр бид нарт одоо багасж ирнэ гэсэн үг байхгүй юу? Тэгээ олон улсад бас нэг юм концепц үү тийм. А оролцоотой хүүхэд хөгжиж хөгцөө хүүхэд хамгаалагдана гэд. Тэгээ яг энэ концепцийг манай байгууллага барьж ажиллаж байгаа. Хүүхдийг урлагаар дамжуулж хөгжүүлэх гэдэг ийм хөтөлбөр байгууллага дотроо боловсруулад хэрэгжүүлээд аймгийнхаа 18-аас 2 тасган дээр хэрэгжүүлээд явж байна. Тэгээ эрсдэлт нөхцөлд байгаа 612 хүүхэд энэ төрлийн одоо урлагийн үйлчлэгэнд хамрагдчихж байгаа. Сумын соёлын төвөөрөө хүүхдийн одоо сургуулийн хүүхдийн дугуйлангуудаараа за аймгийн төв дээр байгаа хүүхдүүд бол гэр бүл хүүхд залуучдын өгшлийн газар дээр байрлаж байгаа дугуйлангуудад, сургуулийн дугуйлангуудад тэгээд хамрагдах энэ байдал нь маш олон янзаар. Гэхдээ эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдүүдэд бид нар ингээд төрөл бүрийн сургалтуудад ингээд хамруулад явхаар тэр хүүхдүүд маань одоо хүчрхээл дөртгөөс өөрийгөө хамгаалч чаддаг болсон. Хэрвээ өртөг эрсдэлтэй байна гэдгийг мэдх юм бол заавал одоо 108 гэдэг дугаарлоо бид нар залтнаа гэдгээ ойлгоцсон байгаа. Тий. Ер нь аль төрнөөс хойш таны яриаг нэг ажиглалаа л та. Ер нь яг ажлыг хий бүтээгээ гэсэн залуучууд нэгдэж чадах юм бол мөнгөгүй ямар ч ажил хийж болд юм а гэдгийг зүйлийг ярьж байна. Тэгэхээр зарим байгууллагууд ярьдаг л та. Мөнгө төгрөг төсөв санхүү байхгүй бол энийг хийж болохгүй юм аа гэдэг зүйлийг ярьж байна. Тэгэхээр таны хувьд бол мөнгөгүй ч гэсэн хийж болд юм аа гэдгийг л яриад. Аа. Ер нь бол сэтгэл байхад нөгөө гал асна, гал бадарна гэдэг шиг ер нь сэтгэлтэй хүн л ажил хийдэг. Аа зүүнээс их мөнгөтэй байгаа сэтгэлгүй хүн байх юм бол ямар ч ажил хийхгүй. Аа үнэхээр мөнгөгүй байхад мөнгө хосгож ирээд ажиллаад эсвэл бага эдэнд гөргөө зүв зарцуулаад тий яг энэ орон нутгийн хөгжилд ирээдүйд нь хэрэгтэй зүйлийг хийж байгаа бол одоо үнэхээр тэр хүний өдөр сэтгэлтэй л гэхээс өөр хэлэх юм байхгүй. Тэгэхээр хүм болгоны
энэ дотор чинь нэг тийм нутгаа гэсэн сэтгэл үүдэг байхгүй юу? Үнэхээр ингээд юм хийчмээр байна. Ялангуяа манай үеийн залуучууд тий арай өөр сэтгэлгээтэй, арай өөр хандлагатай. Би бүр тэрнийг өөрийнхөө одоо нөгөө жишээн дээрээс хараад ингээл харилцаж байгаа найз нөхдтэйг ингээл ярилцаа суухад бол хизээч тэр байгууллагаас тетэнд үргэ итгэнсэн гэж ярихгүй. А дандаа л тийм юм хийх юмсан. Чамд ямар боломж байна, надад ямар боломж байна тий. Дандаа тэгж ярьдаг. Тэгэхээр энэ залуучууд шинэ үеийнхэн бол одоо манлайлж гарч ирэх. А тэр хүмүүсийн хийж хэрэгжүүлэх боломж нөхцөлийг нь бид нар бас төрийн хувьд тий хангаж өгөх ийм зүйлэл одоо нэлийн хэрэгцээ шаардлагатай байна гэж харж байгаа. А түүнээс биш би хүүхдийн байгууллагад ажиллаж байгаа. Тэгсэрнээсээ хүүхдийн нэр барайл мөнгө төгрөг идээд ингэж байвал бас үгүй бас үүлэг үүрхэс нэг юм байгаа шүү дээ. Тийм учраас болохгүй учраас яг энэ зөв зүйлийн төлөө магадгүй би эндээс болоод буруу одоо хүнд үнэлэгдэх ч юм уу, буруу харагдах ч гэдэг юм уу, иймэрхүүний сөрөг харилцаа үүсгэлээ гэж бодход би энийг өөртөө буруу хэзээч үхгүй. Яг л би хүүхдийн төлөө, энэ гэр бүл хөх залуучуудын төлөө зөв ажил хийх юм бол бусдад буруу харагдаж байгаа. Тийм учраас энэ дээр би болоод одоо маш их ихтэй байдаг. Яг л хизээч одоо бусдыг ашиглаад өөрийн нэр хүндийг сайжруулахын сэнд биштэй өөртөө байгаа нөөц бололцоогоороо бүх зүйлээ даачлаад ажиллая. Хүмүүсийн дотор байгаа тэр гэрлийг хасаая. Тэгээд нийлээд ажиллах юм бол бид нар чадахгүй юм байна. Болормод хүүхдийн одоо тэр хүүхдтэй холбоотой байгуулгын дараа та ер нь хэрэг хүүхдийг өөрөө ойлгодог вэ, сонсдог вэ? За ер нь бол маш сайн сонсдог гэж хэлж болно. Яг л би өсвөр насны хүүхдүүдийн багш нар болчихж байгаа юм л да. Тэгээд манай аймгийн хүүхдийн нэгэн зөвлөлийн сурагчид чинь бүгд миний шавнар. Тэгээл одоо аав ээжтэй ярихгүй зовлонгой надад орч ирч ярина. Тэгээд би одоо яг нэг хүүхэд шиг тэгээд тэдний донд ингээд найз нөхчгэн инээж хөөрөөл ингээд аа чи би гэл ингээд явахгүй бол хэрвээ би багш гэдэг үднэс ингээд хана хэрэм тогтооч юм бол бидний хооронд хэзээч харилцаа явахгүй. Тийм учраас аль болох одоо хүмүүсийн одоо хөндлөнгийн хүний нүдээр харахад дундаа орсон юм шиг гэдэг тийм харагддаг байж магадгүй. Гэхдээ дундаа орох гэдэг ойлголтоос илүү бидний дунд юм татна харилцаа үүсчихэж тэр хүмүүстэй ойлголцоо цаашаа ажил явах боломж болцоо бүрдэж байгаа байхгүй юу. Дээдэр нь би аймгийн анагаахын шинжилгээ ухааны их сургуулийн эрүүл мэндийн нийгмийн ажилтны ангид бас хичээл өртгөө багш, оюутнуудад багш. Тэгээ яг энэ халуун цэг дээр нь ажиллах мэрэгчлэнүүдийг бэлтгэж байгаа аймгийн хувьд баруун тав аймагтаа бас цорын ганц нь баг. Тэгээ энэ хүмүүсийг бас чанартай мэрэгчлэн бэлтгэх юмсан ажлын талбар дээр гарч ирээд нэг жохон кейс дээр гараал нураад унцдаг сэтгэлийн хатгуу юм хүн болгочихгүй юмсан асуудлыг бүр суураас нь ихэл сайн судлаасаа гэдэг үтнээсээ нэлээд сэтгэл гаргаж тэн дээр бас ажилтдаг байгаа. Тэг өглөөний миний ажлын цагч өглөө 7 цагт эхэлдэг. Тий. Тэг 6 цагт босоод газ гэрээ цэвэрлэжэл нүр амаа бодоол уцнараа үзэл шамнартайгаа одоо уулзаж хичээлээ заах гэдэг энэ дээр нь. Тэгэл энэ дээр ирчээл 9 цаг гэхэд миний ажил эхэлсэн, миний сургалтын ажил дууссан байх хэвээр. Яг тэгвэл нэг ажлыг нөгөө ажиллаар алж ерөөсө болохгүй. Тийм учраас аль болох цагийн менежментээ ажиллах гэж хичээдэг байна. Тэгээд өмнө нь ажиллажсэн хүмүүсийг болов юу гэдэг энэ одоо өмнөх даргын хүн ч гэдэм үү, энэ тэр намын хүн ч гэдэм үү, ийм гадуурхсан харилцааг ерөөсө байлгасангүй. Миний хувьд тэргээр бас давуу байна. Учрыг гэхээр орон нутагт ч ерөөс хамгийн хэцүү бэрхшээлтэй асуудал юм шүү дээ. За баг нөгөө малын удам өгсөн ярддаг шиг намын удам өгсөн угшил гарал яриад хэдэн залуучуудыг ийш тийш нь тараагаад хооронд нь тэмцэлтүүлээ хайчдаг байхгүй юу? Тэгээ миний бас нэг зарчим бол ерөөс ийм асуудал гарахгүй гэдэг юм зарчимтай байсан. Тэгээд манай байгууллагын өмнө нь ажиллаад 10 жил 20 жил ажиллаа хийсэн ахмадууд маань байна. Тийм. Тэгээд дээрэс нь залуучууд маань байна. Тэгээд энэ болгоныг одоо эхлэл үеэс төсөл үе хүртлээ яг энэ багаараа ажиллаж байна. Одоо 3 дахь жил гарсан болно явж байна. Тэгээ одоо бидний одоо энэ ажлыг хийх хугацаа бол хугацаатай шүү дээ. Насаараа би энэ ажлыг хийгээд явахгүй. Манай ажилчч гэсэн насаараа энэ байгууллагад ажиллахгүй. Гэхдээ бидний зорилго юу гэхээр энэ гэр бүл хөх залуучуудын хөгжлийн газрыг нэг зөв суурийн тавиад өчгөөсөн. Цаашаа хин бугаж ирсэн тий ямар нэгэн намын өгшил гаралтай үнэхээр туйширсан байсан хүн ирлээч гэсэн энэ байгууллагыг бүр тоостой нутгаад явуулчихгүй тий яг ингээл яг энэ режимээр нь ингээд үргэлжлүүлээд яваасаа гэж бодоод ажиллаж байгаа.
Тус байгууллагын хамт олон төрийн бодлого хэрэгжүүлэхдээ олон нийтийн соён гэрэвлэх ажилд энэ тэргүнд анхаарч ажиллаж байна. Учир нь хүүхдийн оюун санааны өвдөгш, эрүүл байдал, нийгэмшгийн асуудал өрхөх зорилго. Энэ андлагыг өвлүүлэх ёстой орчин нь гэр бүл, эцэг эх, өвдөгш гэр бүлээс өрчөндөөсөн хүүхдүүд. Маргаашийн хүсэл тэмүүлэлтэд хариуцлагатай бүлтээлж, хүнлэг, ёс зүйтэй, зөв дадал хэвшилтэй үндэсний өв соёл уламжлалаа дэдэлсэн Монгол хүн бол. Энэ зорилго төрхийн тулд олон улсын чиг хандлага туршлагаа судалж, дэлхийд давтагдахгүй Монгол ахуйтайгаа уялдуулан хэрэгжүүлэхэд энэ байгууллагын оролцоо их бий. За гэр бүлийн үнд цэвэл гэдээ ярахаар бол мэдээж бид нар дан гэр бүлээр хөвчлэн амьдарч байна тийм хүүхдтэйгээ нөхөртэйгөө гэр бүлтэйгээ ингээл дангаараа амьдардаг энэ нийгэм рүү шилжчихлээ. За өмнө нь бол бид нар уламжлалт нийгмийн хувьд бол нийлмэл гэр бүлээс илүү бүтэцтэй байсан тийм аав ээжтэйгээ ах дүүтэйгээ нэг гэртээ ингэж амьдардаг гэсэн бол одоо зүгээр өөр өөрийн гэсэн тустай юм орон сууцтай болоо тэрэндээ гал голомтой батраагаа тавьж байгаа энэ айл өрхүүдийн хэлбэр нь илүү түгээмэл ах шиг байна. Тэгэхээр энэ гэр бүлүүд маань илүү нөгөө хайр гэдэг зүйлээ илүү мэтрээсээ хүүхдээгийн төлөө бүх зүйлээ зориулж юм гэдэг шалтгаанаар хүчрэл үлдээдэж болохгүй шүү дээ. Тийм биз дээ. Би одоо чиний төлөө ажиллаж байна. Би чиний төлөө ингэж зовж байна гэдээ хүүхдэд дарамтлаадэж болохгүй шүү дээ. Тийм учраас ер нь хайр гэж юу юм? Яагаад хариу нэхэхгүй хайр үжиж гэр бүл өөрөө явах ёстой юм бэ гэдгийг нь үр хүүхдэдтэй ч гэсэн бас сайн хэлж ойлгуулах. Тэгээ хүүхдүүд нь өөрсдөө эцэг эхчүүдийн хүндэлдэг. Эцэг эхчүүд нь хүүхдэд хайрладаг. Энэ зөвлөрүүл ингээд орчих юм бол гэр бүлийн үнц нь бас тэнд байгаа болов гэж бодож байгаа. Ер нь бол хүчрхээлэл, гэр бүлийн хүчрхээлэл, хүүхдийн хүчрхээлэл гэдээ ингээд ярихаар жоохон хайрын ноён нуруу нь алдагдсан, хүндлэл алдагдсан газар юм их үзүүлэлт илбэг байгаа юм шиг харагдаад байгаа. Тэгэхээр хүн байх бусдыг хүндлэх, бусдын эрхээр миний эрхээ цааралддаг гэдгийг ойлгуулж өсгөх. За эцэг эхчүүдийн хамгийн одоо чухал баримтлах ёстой нэг зарчим бол би өөрийн биеэрээ үлгэрлэл үзүүлж хүүхдээ хүмүүжлэн гэдгийг л одоо маш сайн ойлгох ёстой. Үүний төлөө бас их нэлен шаргуу ажиллаж ойлгуулах гэж гэр бүлтэй ойлгуулах гэж ингээд явж байгаа. Тийм учраас гэр бүлийн үнц гэдэг бол өөрөө үнцэнтэй байх тусам уус их ор маань бас тайван амар амгалан хөгжлийн түлхүүр нь олдсон бас гэр бүлэрээ одоо халуун дулаа уур амьсгал аз жаргалыг мэдэрсэн байхад олон гэр бүлтэй байхад тийм уус орн өөрөөрхгүй хөгжих боломжтой болов уу гэж. Ер нь ерөнхий боловсролын сургуулиудад хамтарч ажиллаж байна. Тийм байга. Ер нь бол сургууль болгоны нийгмийн ажилтнууд ч манай мэрэгчлэлтэн шиг ажилладаг. За цалин үүсгэн боловсрол соёлын газраас салд явж байгаа ч гэсэн аргачлал, хэлбэр хэм маяг бүх зүйлээр нь одоо манай байгууллага төсөлцөө үзүүлж дэмжиж ажилладаг. Тийм учраас манай сургуулийн нийгмийн ажилтнууд бол бүгд бидний төлөө гэсэн сэтгэлтэй юм хүмүүс ажилладаг байгаа. Тэгээд сургуулиудтайгаа бол маш их ойроор ажиллаж байна. Ялангуяа бид нар Лодод амын нийгэмчид 2 дугаар сургуулийг аймгийн чижиг сургууль болгох гэж өөрчлөх гэж тэ. Хүүхдийн оролцоог дэмжих гэж бас нэлээд олон талаар нь дэмжиж ажиллаж байгаа. Тэгээд чижиг сургууль болгох юм бол дараагийн сургууль руугаа шилжээд явах юм зорилготой байна. Тэгэхээр таны хувьд хөдөлмөр хүнийг бүтээх гэдэгтээ хэр санал нийлдэг вэ? Энийг юу гэж боддог вэ? Юу гэдэг ихэс төрөхтэй заавал юм мундаг хүм болно гэж төртгөн штэ бид нар бүгд ивэжлэн шавшаалт нь үнэхээр төрж байгаа штэ үлээл төрж байгаа. Энэ хүмүүс хэн болох вэ гэдгийг гэр бүлийн асуудлаар тий гэр бүлийн төвшөнд аав ээж нь оролцоод байгаагаар хүн чигээ гаргаж авдаг. Тэгэхээр эцэг эхчүүд бол алтан гац зоод хүүхдийнхээ алтан гац зөв чиглүүлж өгөх юм бол хүүхд цааштай зөв явна. Сургууль соёлоо сонгох, мэрэгч сонголт энэ дээрэж гэдэг юм уу тий дараа нь ихнэр хүүхдтэй болох гэд амьдралын зарчмаа хүртэл өөрөө зөв болгоо явчихдаг. Тийм учраас чигийн зөв тавиад өгсөн үед хүн өөрөө дайчиж өөрийгөө одоо сурах боловсрох энэ боломж нөөцөр нь хангаад өөрөө маш сайн хөдөлмөрлөж чадхал юм бол амжилттай дүрнэ. Тэгэхээр таны хэлээд байгаа хөдөлмөр хүний бүтээдэг гэдэг бол үнэхээр үнэг. Би бол яг энэ үгийн одоо цаад утга агуулгыг философик барьж явдаг. Хизээж одоо
бэлэн ам бэлэн ингээд дэш араас ууж байгаа тоол миний ам руу орчихгүй штэ. Тийм учраас би хөдөлмөрлөх шаардлагатай. Би хөдөлмөрлж амжилтанд хүрнэ. А тэгжээж бас энэ нийгэм орн нутгийн хөгжлийн тулд бас нэг зөв дүү хоолоо болж явах гээд байна гэж өөртөө дүгнэлтэйж хариуцлага үүрлэдэг штэ. Ер нь аль төрөндөөс та нэг ярьжсэн мэрэгжил сонголтын аян зарлсан гэдэг. Аа тий. Энэ ямар учиртай? За одоо мэрэгжил сонголтын аяны зарлал бид нэг 3 дахь жил рүү орж байна. Тэгээ ер нь бол өсвөр насны хүүхдүүдийн хамгийн тулгымддаг асуудал мэрэгжил сонголт гэдэг. А 12 дугаар ангид ороод ирэнгүүт нөхөр эцэг эхчүүд хоёр талаас нь шахаж агаад би эмч бол чадаагүй учраас чи эмч бол гэж шахдаг тий. Эсвэл би угаасаа эмч учраас чи эмч болох ёстой. Чи миний одоо залхам чалааг авах ёстой гэдэг дарамт ирдэг. Гэтэл тэр хүүхдүүдэд эртнээс 10 11 дугаар ангиас нэхлээд бэлдэх хэрэгтэй байхгүй юу? Энэ хүнний чадвар нь юу вэ? Юунд илүү сонирхолтой байна? За ямар одоо мэрэгчлэг сонгуул илүү амжилтанд хүрэхээр байна? Үнэхээр миний хэлээд шаардаад байгаа ээж аваас өгөөд байгаа тэр эмч гэдэг мэрэгчлэл минь надад миний хүүхдэд тохирох уугүй юу гэдэг тэр шинжилгээ дүгнэлт хийгээд тийшээгээ чигээс арга хэмжээнүүдийг явуулж явах хэрэгтэй. Манай аймгийн тухайд энэ асуудал бол үнэхээр хаягдсан байсан. Өнгөрсөн жилүүдэд. Тэгээд 2017 оноос хойш улсын хэмжээнд ч бас мэрэгжил сонголт аяа явлаа. Бид нар ч бас яг тэхийн төвшөнд хамгийн эхлээд санаачлаад ингээд явж исэн. Тэгээд 3 дахь жилдээ одоо яг энэ мэрэгжил сонголт аяны зохион байгуулад явж байна. Аа 9 дугаар ангид төсөж байгаа хүүхдүүдийг бас за та нар одоо ахиж 10 дугаар ангид ороод 11 12 дугаар ангид төгсөөд их сургуулийн боловсрол эзэмшихээс гадна мэрэгжлийн боловсрол эзэмших одоо хүсэл сонирхол байна уугүй юу гэдэг дээр бид нар мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвдөө хамтарч арга хэмжээ явуулж одоо яг карантин юу хэдэв те үс чи юу хэдэв гэдэг энэ танилцуулах арга хэмжээнүүд бас нэлээ явуулсан. Тэгээд одоо маш сайн нөгөө амьдралын туршлагатай бас нэг бүр ингээд амьдралын хэцүү хатууг үзсэн тий бүр доороос нэглээд явж байгаа энэ залуучууд маань яаж амжилтанд хүрсэн бэ? А мэрэгчлээд бид хэрхэн зөв сонгосон бэ? Мэрэгжил сонгоход ер нь юу илүү төлхөөг анхаарах хэрэгтэй байдаг вэ? Эцэг эхийнхээ үгийг бид нар яаж сонсож хэрэгжүүлэх вэ гэдэг юм уу? Энэ чиглэлээр нөгөө лекторуудыг авчирч урьж оролцуулж одоо 11 12 10 дугаар ангийн сурагчдад сургалт оруулдаг байгаа. Тэгээ энэ болгоноос бас үр дүнгөө гарч байгаа хэрэг гэж найдаж байгаа. Та нарын мэрэгжил сонгоход юу хэрэгтэй гэдэм бэ? Бид нар юун дээр тулгуурлаж зөв мэрэгчлээ сонгох вэ? Аав ээж багш нарын одоо ятгалгаар бид нар хүсээгүй мэрэгчлээ сонгох уу? Эсвэл өөрийнхөө хүсэл зорилгот нийцсэн зөв мэрэгчлийг сонгох уу? А тэрнийгээ бас улс төртөө судлаад хэрэгцээтэй мэрэгчлийн орон зай хаана байна? Төгсөөд ажлын байр байна уугүй юу гэдэг дээр анализ дүгнэлт хийгээд мэргэжлийн сонгодог байгаасаа гэдэг үднэс энэ сарын аяныг явуулж байгаа. Тэгээ өнөөдөр Отгон Баатар лектор маань та бүхэнд бас мэргэжлийн сонголтын талаар өөрсдөө өөрийнхөө амьдрал дээрх бас мэргэжлийн сонгосон түүхийн талаар амьдралынхаа талаар ярьж өгсөн байх гэж бодож байна. Тэгэхээр дараагийн 7 өдрийн 3 дахь өдөр мөн адил одоо мэргэжлийн хэрхэн сонгох вэ гэдэг сэдвийн дор лектор Баттарж огш маань ирж та бүхэнтэй уулзаж ярилцахаар болсон байгаа. Тийм учраас дараагийн 7 өдөрт бүгдээрээ дахиад энэ зааландаа уулзъя. Болох уу? За ангийнхаа бусад хүүхдүүдийг хилээд сургуулийнхаа хүүхдүүдийг олноор нь авчраад ингээд хамрагдах юм бол олон юм сонсдгоо хэмжээгээр та нар өөрсдөө яг уу дүгнэлт хийн тийм ээ. Тийм учраас олон зүйлийг бас сонсоод өөрийнхөө одоо юу хүсэж байгааг бас мэдэж аваасай гэж багш нь хүсэж байна. Тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. За тэгэл лектор Отгон Баатар огш та Арын Альпныханд нь бас маш их баярлалаа. Манай хүүхдүүдэд бас сэтгэл гаргаж энэ сайхан сургалтыг хийсэнд үнэхээр их баярлалаа. Хүүхдийн сайн сайхны төлөө дэвшүүлсэн альваа зорилго зорилтыг хэрэгжүүлэхэд хамгийн гол үр гүйцэтгэгч нь хүүхдүүд та нар өөрсдөө гэдгийг энэ үеэр онцлон тэмдэглэж байна. Монгол улсынхан ирээдүйн хүүхэд багчууд маань тийм байж наа гэдгийг итгэл төгс байгаагаа илэрхийлж байна. Яг хүүхдүүдтэй маш их ойр байна уу? Миний өрөөний хаал бол байн гонгорхой гэдэг. Миний өрөөний хаалга хинч хаалга тогшиж орч ирэх одоо альптай биш. Яагаад гэвэл дараа хүн гэхээр л нэг цэнцээс уучаал хинтэй ч харилцдаггүй байж болохгүй шүү дээ. Би яагаад гэвэл би хүн бахгүй юу? Энэ альбом шоу бол төр зүрээн л юм. Энэ бол энэ хугацаанд намайг ард түмний төлөө хүүхдийн төлөө ажилласаа гэж бодож бас нэг бурхны зураг дөрөг өгөгдөл ч юм уу те байсан бах. Энэ хугацаанд би нэр төртэй энэ альбыг ашиглах хэвээр
гэдэг ийм зарчим байдаг. Тэгээд яг миний өөрөө бол байнга онгорхоо хинч нөгөө манай ажилчид хаалгадаг шүтггүй байхгүй орж ирээд ягагдвал би тэнд нууц юм ярддаггүй хуйлдаан цохоодаггүй худал хилдэггүй учраас хинч миний өрөөний хаалгыг нийлдтэй татаад ороод ирэхэд би тэндээс яахгүй яг ийм одоо зарчимтайгаар ажилладаг. Тэгээд хүүхдүүд маань бол ерөөсөө шууд чөлөөтэй орж ирээд энэ сандал дээр суугалаа. Аста багшаа ийм ийм золон байна надад иглээд мглээ аав ээж олохгүй ингээ зарим нь уулын зарим нь амал тэрэн гэх мэтчлэнгээр одоо хүүхдүүд бол маш сайн надтай ойлголцдог. Тэгэхээр би энэ өсвөр насныхныг бол өөрийнхөө нэг амьдралын жишээн дээр ч гэдэм өөр өсвөр насны хүүхд байж үтсэн учраас өөрийнхөө алдаа дутагдал бас сургамжийн хүүхдүүдтэй бас зааж өгсөн тий. Тэгээд нэг сурсан юм бусдад түгээдэг нэг тийм одоо нэг талаараа давуу тал мөнхөө талаараа нэг муу зуршил тий. Заавал одоо ингээд нэг хүмүүст хилчээж бүр ингээд санаа амраад байдаг. Тийм учраас ч нөгөө Facebook олон нийтийн сошиал хэрэглээ надад бол маш өндөр байдаг. Яг өөрөө сурсан, мэдсэн, үзсэн, харсан бүх зүйлийг постлоод явдаг ч гэдэм. Энэ болгоноос бас хүүхдүүд маань зөв үлгэр дууралыг аваасаа гэж боддог. Тэгэд түрүүн та хэлсэн шүү дээ өөрийнхөө хүүхдэд ойлголцоход амархан байдаг гэсэн тий. Өөрийнхөө хүүхдэд ойлголцох надад бол хамгийн хэцүү. Тий. Хүний хүүхдэг бол ойлгоод болоод байгаа. А хүний хүүхдийн эрх ашиг хамгаалгын төлөө зүтгээд болоод байгаа. Гэтэл яг өөрийнхөө хүүхдийг сонсоод өөрийнхөө хүүхдтэй ярилцаад өөрийнхөө хүүхдэд цаг гаргах гэхээр тэр боломж болцоо бүгд ингээд хумигдмал болчихдээ. Гэтэл би өдөр болгон 5 минутыг хүүхдүүдтэй зарцуулдаг. 5 минут зарцуулахдаа чанартай зарцуулдаг. Одоо юу гэдэг нь тэрвэрн үнс нь тий хайр инэрлээ ингээд өгн. Тэгэд би чиний хажууд үргэлж байгаа шүү. Одоо ээж төгснөө ажилдаа ингээ өглөө гараад орой орж ирж байгаа ч гэсэн чиний хажууд байгаа шүү гэдгийг л одоо ихтгэл төрүүлэх нь миний одоо хамгийн том үүрэг болчиход байгаа шүү. Түүнээс биш а хоёр баг насны хүүхдтэй ээж яаж ингээ өглөө өөдчгүй ажиллаад ингээ тахарч юм бас гэр бүл бол хаягдна, орхигдна. А гэхдээ ямар ч гэсэн гэр бүлийнхээ харилцааг доголдуулахгүй авчих юм гэдэг бол бас ээж хүний, эхнэр хүний бас нэг том үүрэг байна л та. За тэгэхээр Говьт аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга болгоо. Тэгэхээр энэ дээр бас зургийн тайлбар багш нь ямар ямар өчртэй зургууд вэ? За энэ бол ер нь энэ ордонд орсноос хойш хийж байгаа бас гол ажлуудаа томоохон ажлуудаа ингэж оруулж гүсэн байгаа. За хөрс зүг сайд маань иргэд 130 сая төгрөг амлаад тэрнийхөө одоо хөрөнгө оруулалт хөтөлбөр нийгмийн хамгааллын амнаас одоо авахын торгон мөч байгаа. Тий. За тэгээд энэ манай хүүхдийн чуулганы 3 жил завсарлаад хийгцээ. Хүүхдийн чуулган гэж огт хийгдэх болоод тэгээд 3 жилийн дараа ингээд хүүхдийн чуулган маань зохион байгуулагдаад хүүхдийн 6 дугаар чуулган хийсэн юм зург байна. 2018 оны 3 сард хийгдсэн байгаа. За энэ манай хамт олон 21 аймаг 9 дүүргийн дарга нар бүгд найрамдах солонгос улс туршлах судалгаа уулзалт хийгээд явсан юм уу энэ зург байна. За манай аймаг залуучуудын утга учиртай оролцоог доотлох нь залуучуудын утга учиртай оролцоог нэмэгдүүлье гэдэг энэ зорилгыг залуучууд дээр нэлээд барьж явдээ. Тийм учраас нөгөө ямар нэгэн хуралч чуулган цуглаан хийх гэдэг хэрэг л за танаас өмнө 10 залуу яг одоо ирэн шүү гэдэг байдлаар тулгын шаарддаг тий. За 10 хүн тэгээд нэг болсон болоогүй ингээд цуглаад ирэхээр ирээд унтаал эсвэл уцаа оролцож байгаа л ингээд ямар ч үр дүнгүй чуулганууд болоод идэг. Тэгээ энийг ерөөсө халья. Залуучууд өөрсдөө хүсээд ирдэг энэ чуулган зөвлөгөөний хийдэг болоё гэдэг утгаараа залуу сөгшлийн формыг 2018 оны 1 сарын 1 буюу залуучуудын өгшлийг дэмжих тухай хууль хэрэгжиж эхэлсэн өдөр зохион байгуулсан. Тэгээд энэ арга хэмжээнд маань залуучууд одоо өөрийн хүслээр ирэх болов уу гэдэг айц яг үнийг хэлээд бид нарт маш их байсан. Тэгтэл одоо Google-ээр ингээд бүртгэл хийгдэж байгаа байхгүй юу? Тэгэхэд 300 гаруй залуучууд бүртгүүлээд манай заалч одоо яа санал байхгүй ингээд ресторанны санал төрөөсөө авчирч ингээд тавиад тэгээ одоо яг энэ зааланд нэг 300 орчим залуу цуглсан. Улаанбаатар хотоос манай аймгийн гаралтай бас ажил амьдралын тгшэрцэн сайн авж байгаа сайхан залуучууд 10 гаруй залуучууд өөрсдөө одоо хүсэл сонирхлоор ирсэн. Нэгсэндөө өөрийнх нь одоо энэ дотор байгаа хүслийг л бадраагад өгч юм бол залуучуудад хийж чадахгүй зүйл байхгүй гэдгийг одоо гаргаж ирэх санаатайгаар энэ хөгжлийн формыг зохион байгууллаад тэгээ эндээс гарсан нэг 10 идэв урайлга байдаг хэвгүй тэр урайлгууд маань бас бүгдээрээ биелээ олсон. А гэр бүлийн суур судалгаа залуучуудын суур судалгаа хийе гэдэг санаачлага эндээс гарсан. Тэгээ залуучуудын суур судалгааг бид нар хийсэн. Монгол улсад одоо 2 аймаг залуучуудын судалгаа хийсэн байгаа. Өмнө Говь аймаг, тэгээ манай аймаг. Тэгээд залуучуудын судалгаан дээр суурлаад бас залуучуудын бодлогыг боловсруулад нэлээд мост жинтэй арга хэмжээнүүдийг аваад явчихаа.
А энэ дээр тэгээд цугсан залуучууд маань өөрсдөө хүсэл бодол, ирмэлцлэл юу хэмээр байгаа, орон нутгийг тулгамдж байгаа асуудал, аймаг орон нутгийг яаж хөгжүүлэх үү гэдэг сэдвэр одоо ямар нэгэн даргын одоо нүдэнд орч гэдэг юм уу, ямар нэгэн даргаас айхгүйгээр те яг зөвхөн өөрсдийнхөө хүсэл сонирхлоор одоо чуулж, хуралдаж асуудлуудаа тодорхойлж гаргаж ирсэн байгаа. За манай ордон маань ашиглалтанд ороход бидний одоо оронгууд ингээд нэх гоё зал исэн баггүй юу? Тэгээд урлагийн зал гэд нэрлэе гэд. Тэгээ урлагийн зал гэд нэрлэхээр чинь бид нар заа нэг жилдээ нэг уран жиргээ хүрэлт тулгай хийгээл дуулах үе зохион байгууллал ингээд хүүхдийн ганц нэг уран бүтээл тавиад явах уу? Эсвэл дугуйлангуудынхаа үйл ажиллагаан дээр тулгуурлаад манай амигчэн драмын театр байхгүй шүү дээ. Тэгээд нэг драмын театр байгуулах уу гэдэг ийм зүйлийг ярилцажгаад манай байгуулгад ажиллаж байгаа найруулагч Монгол Улсын соёлын төргүүний ажилтан их бол тах битээр ярилцажгаад ер нь энэ Мазалаг брэнд байгаа юм чинь тийм Мазалаа хүүхэд залуучуудын театр гэж байгуулъя. А энд одоо манай дугуйлангийн сурагчид өөрсдөө уран бүтээлээ тавьдаг, багш нар нь тавьдаг, бид нар өөрсдөө дэмжиж тусалдаг ийм байдалтайгаар ямар ч гэсэн театр байгуулад ингээд ажиллаад үзье. Хитц юмтай байхад орон нутгийг дэмжих байх гэсэн ийм зорилготойгоор Мазалаг театрыг байгуулсан. Тэгээд энэ хүүхэд залуучуудын театрын маань анхны уран бүтээл ээжгээд одоо Эрдэнэсцэг хичээ бид нар урьж авчраад тэгээд Мэнцсайхны цохол ээжэ гэж үжигийг тогссон. Тэгээ бүрийн ихээр одоо цохогч эрхтэйгээр тогссон байгаа. За тэгээд Мазала театрт маань одоо 5 дахь уран бүтээл рүү орж байна. Цохор найз гэдгээр дэлхийн байгаль хамгаалалт сангийн дэмжлэгтэйгээр шинэ зүйлийг бид нар тавиад бас нөгөө дуу найруулга шум. Манайс нэг уран бүтээл гаргахтаа заавал нөгөө шинэ дуутай клиптэй, шторктой гаргадаг. А тийм учраас энийгээ бас түүх одоо нөгөө цааш нь бас үргэлжлүүлэх гэдэг утгаараа цохор найзыг бас яг шинэ дуу клиптэйгээр тавих гээд ингээд нэлээд том ажил руу бас орчихсон явж байна. Аа тэгээд 3 сард бид нэг одоо эн чинь ерөөсө байгуулагдаад ганц жил болж байгаа шүү дээ. Тэг ямар нэгэн төсөв байхгүй шүү дээ. Энэ Мазали театрт юу гэдэг нэг тодорхой хэмжээгээр төсөв өгөх нэг уран бүтээлийн дэмжиж гэдэг юм уу. Тэг ийм одоо дэмжлэг харамсалтай нэх байхгүй. Тийм учраас дандаа өөрсдийнхөө хүсэл сонирхол, өөрсдийнхөө одоо нөөц бололцоон дээр тулгуурлаж энэ жижигнүүдтэй тавьдаг байгаа. Тэгээд 3 сарын 6-нд манай театр байгуулагдсан нэг жилийн оолоод, тэгээд нэг жилийнхээ хоогоор нар хүссэн яргуу гээд уянгийн драмын жижигийг миний бие өөрөө зохиолын бичээд. Тэгээд манай ажилтан одоо яг энэ жижигийн продюсерээр ажилласан Эрхэн Баяр гээд залуу маань продюсерийн бүх ажлыг зохион байгуулж хийгээд найруулагчаар нь Улаанбаатар хотоос Баасан Жаргал гээд та бүхэн бас таних байх их хөөш гэд найруулгач байгаа. Найруулгачаар нэрж ажилласан. Тэгээд Хүрэл Баатар гэд манай аймгийн бас нэг мундаг хөгжмийн зохиолч залуу нэрч хөгжмийн найруулгыг бүгднийг нээж өгсөн байгаа. Тэгээд энэ болгоом чинь нөгөө найзуудын холбоон дээр юу гэдэг бид нар нөгөө өөр өөрсдийнхөө болцоогоор аймаг орон нутгатаа нэг бүтээлүүлдэг гэсэн энэ яг нэг ер мөнгө хүсэлтэйгээр хинээс ч одоо нэг их мөнгө би одоо зохиол бичиж өглөөгээ байгуулгаас эдэн сая төгрөг хэдэж болохгүй шүү дээ. Яг тэр шиг энд баг болж ажилласан жүжигчд маань, найруулагчд маань, тэгээд хөгжмийн зохиолчд маань бүгд өөрийнхөө сэтгэлээр ирж ажилласан. Тий, тэрүүгээр бас их онцлогтой. Залуучууд бас нийлүүлэл нэлээх юм бүтээх юм билээ. Тэгэхээр яг өнөөдөр хүүхэд залуучуудын ордны тухайд яг энэ асуудлыг шийдчихвэл аймгийн хэмжээнд хүүхэд залуучуудын хөгжлийн тухай асуудлын нэгэн хэсгийг шийдэх гэдэг юм да гэсэн бодсон зүйл байна. За яг гоо бид нар хөгжлийн ордонтой болсон өөрөө маш том одоо олз байна. Тийм ийм ордон байгуулагдаагүй бол бид нар одоо 1000 хичээгээд ямар ч эмчилгээ төлөхгүй байхаасаа ямар ч үйлчлэгээ бид нэвтрүүлж чадахгүй, ямар ч санаачлаг гаргаж чадахгүй байхс. Тэгээ энэ байр тахимаар хангагдсандаа бас төл их баяртай байгаа. Аа дээр нь бид нар хамгааллын асуудал дээр бас сэтгэл санаа зовоосон маш их асуудлууд гардаг шүү дээ. Аймгийн хэмжээний өсвөрсний хүмүүс чинь миний хүмүүс юм шиг явдаг байхгүй юу? Би тэднэрийн төлөө барай нойр хаалгүй ингээд явна. Нэг удаа ч юм уу ингээд ямар нэгэн кейс гарлаа гэхэд унтарч чадахгүй, шүүн болгоо ингээд сэрвэлзээл тээ. Ийм асуудлыг дахиж гарахгүй юмс ингээд бүр нулимсаа бараад ингээд явж сүйж байгаа. Тэгээд 17 намайг ажил авсны дараа өстэй сэртил гэсэн гэх юм уу та амиа орлолтой асуудал амар нэмэгдсэн. Тэгээд өсвөрсний хүмүүсийн амиа орлолт нэмэгдээд за одоо ингээд нэг кейс гарахад бид нар хичнээн мянга сая ажилласан байлаа гэсэн ундаг байхгүй юу, нурдаг. Тийм учраас
урьдчилан сэргийлэх ажлыг л бид нар нэгдүгээр хийхгүй болвол ингээд хүүхдүүд амиа орлоод залуучууд амиа орлоод байх юм бол үлээ бурхан минь одоо ингэж хар зүгээр ажиллаа өгөө зүгээр өөр өөрөөгөө бодоё явсан дээр юм байна гэдэг энэ сэтгэл гутрах хэмжээнд хүртэл очиж байлаа. Тэгээд энэ болгонд дүгнэлт шинжилгээг мэрэгчлүүдтэйгээ хамтарч масан боловсруулалт хийсэн. Тэгээд бүх сумдын одоо хамтарсан багууд, бүх сумдын хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүд, тэгээд иргэд багш нар олон нийт эцэг эхчүүд хүүхдүүдийг бид нар хамруулж арга хэмжээ зохион байгуулж тэдний өөрсдөө хүчийг ашигласны үндсэндэр энэ жил амиа орлолт гарсангүй. Тэгээд маш их баяртай байгаа. Тэгээд ер нь бас бэлгийн хүчирхийллийн асуудал ч одоо улс орны хэмжээнд бас анхаарал татчихжээ шүү дээ. Хүүхдийн нас дорой хүүхдийн эсрэг хүчирхийлэл нэмэгдчихэдэг. А манай аймаг болохоор бас яг энэ чиглэл рүү хүсэл байдлын үнэлгээ яг тэр хүчирхийл үүлдэт байгаа газрууд дээр маш оновчтой бас төлөвлөлтүүд хийсэн. Хаана ямар орчинд хүчирхийл үүлдэт байна гэдэг дээр нь тулгуурлан арга хэмжээг хийгээд үүрх болгонтой бараг тулж ажилласан. Багш нар болгонтой тулж ажилласан. Тэгээд одоо 17 оноос хойш аймаг 2 удаа бүтэн тойрсон. Миний би өөрөө баг хамт олонтой гоцог. Ингээд тойрох явцдаа хүүхдүүдэд, багш нарт, эцэг эхчүүдэд гээд сургалтуудыг байнга явуулж байгаа. Тэгээ бэлгийн хүчирхэл бас одоо 10 сар гэхэд гараагүй байна. Уг нь бол оны эхний 6 сард үлдэгдэдэд гэсэн баггүй статистик тоогоор нь харахад. Тэгээ энэ болгон бас бидний ажлын бас амжилт байна. Тэгээ жижигхэн тоо өөрчлөлтөд бид нар баярладаг. Нэг ч гэсэн муу кейс гарахгүй байл бид нар баярладаг. Түүнээс ш одоо миний амьдрал ад жаргалтай байна уу? Миний амьдрал хөрөнгө мөнгөтэй байна уу? Миний амьдарч байгаа орон сууц том байна уу, жижиг байна уу гэдэгтээ баярлж бахархаад байгаа мөрөөс баггүй. Харин энэ нийгэмдэр гарч байгаа энэ сөрөг зан үйлдэл сөрөг харилцаатай энэ болгол багсаалах юм бол тесттэй магнига хагартал баярлагдав. Тэгээд дээр нь бас танд сонирхолч хэлэхэд манай аймагч гэр бүл сал дараа хамгийн бага салттай 21 аймагаас хамгийн одоо сүүлд ордог. Тэгээд яагаад ийм байдал руу орчих вэ гэхээр бид нар бас ийшээ гэж хэлсэн арга хэмжээг салбар дундын хамтын ажиллагаа хангах үүднээс нэлээд сайн хийсэн юм. 2017 онд ер нь салалт өсвөө. 16 онд нэг 20 байсан салт чи 17 онд 25 болоод явчихдаг байхгүй юу? За одоо яана ингээл энэ салт чинь нэмэгдээд унах юм байна. Энэ хэдэн залуучууд чи хоорондоо таарахгүй хүчрээлүүлдэл тэгэл салчаад байна. Энэ хэдэн хүүхдүүд өнчрөөд байна гэж ингээд айгаал. За тэгээ хамгийн түрүүнд би шүүхтэр очив. Шүүхийн хамгийн газрын даргатай уулзч ярилцаад шүүхийн шүүхч үт өмнө ах маань бас надад нэлээд сайн зөвлөгөө өгчсэн байхгүй юу. Одоо энэ гэр бүл салт руу чиглэсэн эвлэрүүлэлт зуршлах дээр арга хэмжээ явуулъя гэдэг. Тэрийг би маш одоо ол зурхаж хүлээж аваад энэ ордондоо оронгуудаа сэтгэлзэн зөвлөгөө мэдээллийн төв байгуулад мэрэгжлийн сэтгэлзэгч энд өөрөө сууж ажилладаг болоод өдрийн 8 цагаар зөвлөгөө өгч байгаа. За тэрэнд нь одоо эвлэрүүлэлт зуршлах дээр ирж байгаа кейс буюу гэр бүл салах эрсдэлтэй байгаа нөхдөд хосын болон ганцаарчсан сургалт авчиж байгаа. Зөвлөгөө авчиж байгаа. Тэгээд дээрэс нь нөгөө түрүүний хэлээдээс амин орлох эрсдэлтэй ч юм уу өсвөр насны хүүхдүүд рүү чиглэсэн сургалтыг 9 сард бүтэн бүх сургуулиуд дээр яваад хийчихдэг байхгүй юу? Тэгээ ингээд ийм асуудал байна. Ингийн тулд чи сэтгэлзэн зөвлөгөө авах шаардлагатай. Мэргэжлийн сэтгэлзүйч гэдэг хүн чинь өөрөө сэтгцэн өвчтэй хүн зөвлөгөө өгд юм биш ээ. Энэ бол асуудал тулгарсан хүнд зөвлөгөө тусламж өгдөг ийм одоо бурхны элч шиг ийм хүмүүс байгаа, мэргэжлийн хүмүүс байгаа. Тийм учраас энэ хүмүүсдэр та бүхэн очдог байгаа ч гэдэг мэдээлэл сурчлага таниулгыг хийгээд ингээд явтээ. Тэгээ энэ ажлуудын маань үр дүнд нөгөө хосуудын зөвлөгөө өгөөд явж байгаа хэвчт чинь бас нөгөө аяг угаах хэрвэл намдрас алах хэрвэл болчиход байгаа нөхдөд бас байна. Үнэхээр бас би нэг үзэн ядад хэдэн 10 жилээр хамт амьдраагүй тохиолдолч байна. Тэгээ энэ болгон дээр кейс болгон дээр бид нар нөхцөл байдлын үнэлгээ хийгээд кейс болгон дээр шинэ одоо үйлчлэгээнүүдийг гаргаж хүн болгонд өөрөөр тактикаар ажилладаг байхгүй юу? За нөгөө амьдрал аяг угаах дээр нь дуусаад байгаа нөхдөд бол за одоо нэрээ би буруу зүйлээс болоод амьдралаа салгах хүртэл юм гэж хэлсэн байх. Би эхнэрийгөө ойлгох хэрэгтэй байна. Эсвэл би нөхрийгөө ойлгох хэрэгтэй байна. Хүүхдүүдтэйгээ илүү одоо ойр дотны харилцааг би болгох хэрэгтэй байна гэдэг зүйлээ ухаарч ойлгоод өргөдлөө буцаагаад татах тийм тохиолдлууд бас байгаа байхгүй юу? Үнэхээр бас тэр 10 хэдэн жилээр ингээд тустай амьдэрсэн би нэг үгүй ядсан хэдэн жил хүчрхийл үлдсэн байгаа энэ хүмүүсийг бид нэр заавал нэг гертэ бай гэж хүчилж болохгүй шүү дээ. Тэр чинь хүний эрхийн хувьд болохгүй асуудал байхгүй юу? Тийм учраас үнэхээр салж байгаа бол та нар эцэг их гэдэг энэ хариуцлагаа ухамсарлаа сал. Та нарын дунд байгаа тэр нэг хүүхэд хоёр хүүхэд чинь насан туршдаа та нарыг хамааралтай байна. Тэгэхээр харилцаандаа эцсийн цэгийг бити тавиа. Заавал одоо харилцах энэ болцоог гаргасны жижигхэн ч гэсэн цайг тавьж өгөө гэдэг байдлаар ингээ хандаад явж байгаа. Тэгээд тэрний үндсэн дээр бас салгалт хамгийн багтай
ийм сайхан орон нутаг болоод явж байна. Тэгэхээр энэ дээрээс би нэг зүйлийг бас дүгнээд хэлэхэд Говхолтай аймаг харагдах байдлаараа ч юм уу жижигэн байж магадгүй тийм. Ер нь бол бусад аймагуудын Улаанбаатар хотод зэрж байгаа хүмүүс ингээ харахаараа өө ямар жижигэн юм бэ? 5 давхраас тийш байшин байхгүй юм уу гэж яриад идэг. А гэтэл бид нар энэ жижигэн газар та зүгээр л ад жаргалтай амьдрах боломж биднэрт байна. Гэмт хэрэг зөрчлийг бид нар байхгүй болгож болж юм тий. А бид нар хүчрхээлэл үлдэхгүй байж болж юм. Хүүхдэд хайрлаж болж юм. Эмэгтэйчүүдэд хайрлаж болж юм. Ахмадуудад дэмнэж хайрлаж тусалж болж юм. Энэ бол ерөөсөө бүх зүйлээрээ одоо сөрөг талыг нь дарчихсан зүгээр аз жаргалын хот ингэж болох бололцоо байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг бол удирдан чиглүүлж байгаа хүмүүсийн ур чадвар энэ зүйлийг яг энд нь ингээд жижигхэн ийм аз жаргалын хотыг үүсгэх бололцоо бас бага тэр хүмүүсээ одоо хэр сэтгэл гаргахаас л одоо шаардлагатай асуудал байна гэж бодож байна. Тэгэхээр ямар ч тач Говхолтай аймгийн хүүхэд залуучдын өвчлөлийн газар ямар ажил, ямар үйл ажиллагаа явуулж байна. За энэ аймагт бас яг залуучдад тулгумдж байгаа ямар асуудлыг шийдвэрлэсэн гэдэг олон мэдээлэлтэй бас танилцлаа, танилцах боломж олгож нэг өдрийн ажиллагаас цагаа тэ биднэрт зориулсан танд бас баярлалаа гэж бас хэлье. Та бас үзэгчдэд нэвтрүүлгийн төгсгөлд бас хандаж ирнэ. Юу гэж хэлмээр байна? За тэгэхээр бид нар өөрөө хүн гэдэг хүч хүний дотор сэтгэлд байгаа тэр нэг бяцхан нэг гал цаг болгоныг нь үрдэх юм бол тэр бүр ингээд асаад айл болгонд гэрэлгийгээ асаад яваад байх боломжтой. Тийм учраас энэ сайхан хүмүүсийн дотоод сэтгэлийг нь зөв ингэж үрдэж галж өгөөсэ. Түүнээсээш нэг бүх зүйл хар бараа юм бол байхгүй шүү дээ. Тэгэхээр сайн сайхан зүйлийг илүү ингэж сурталчилан таниулаа, танаа нэвтрүүлэх шиг тийм ингээд сайн болгоныг түгээгээд явах юм бол эх орон маань хөгчгөөд ер нь ойрхон байна. Тэгээ манай байгууллагын зорилго бол ямар нэгэн бодлогын төвшний арга хэмжээ зохион байгуулах гэж байгаа бол бодлогын шийдвэр гаргах гэж байгаа бол хөтөлбөр боловсруулах гэж байгаа бол номер 1-р судалгаа гэдэг юм зарчимтай. Тэгээ суур судалгааг бол манай аймаг маш сайн хийдэг. За гэр бүлийн суур судалгаа, залуучуудын суур судалгаан дээр үндэслээд зөв бодлогыг гаргаад явж байгаагийн үр дүнгууд бас эхнээсээ гарч ирж байна. За тэгээд дуулангийн сурагчдын нар манаас маш их амжилтуудыг гаргаж байгаа. Одоо энэ байгууллагад орж ирээд энэ ордонд орж ирээд бид нар чи 2 жил хүрэхгүй хугацаа 2 жил болчихсон шүү дээ. А тэгэхэд энэ хугацаанд 18 дугуйлан голдрлоо олчихсан. Тэгээ эхнээсээ бас амжилт гаргаад явж байгаа нь өөрөө маш олзуур хүчтэй сайхан баа. Тэгээд манай морин уурын дуулангийн хүүхдүүд чинь сая үндэсний хэмжээнд зохион байгуулагдсан хүүхдийн урлагийн их наадмаас грампри шагналыг авч ирсэн байгаа. Гэх мэтчлэнгээр одоо манай алдар суудтай хүүхдүүдийн одоо цоваа бол тасрахгүй байна. Гэхдээ бид нэр нөгөө ямар нэгэн медаль шагналын төлөө нэг номерт би байх хэрэгтэй гэдгийг төлөө байх ихтэйх хэвээр биш. Тэ а зөвхөн одоо хувь хүнийхээ төвшөнд өөрчлөгдөх ёстой. Хувь хүнийхээ төвшөнд одоо урлагийн тэр зөв боловсрал гэдгийг эзэмшээд авч юм бол алдахгүй гэдэг энэ зарчим дээр л ажилладаг. Тэгээ би хүүхдүүдэд бас заримдаа хэлтгэ. Та нар битгий ингэж улаарч тэмцээ уралдаан руу ор. Нэг удаагийн алтан медаль зөөх бол чиний амьдралыг хэмжихгүй тийм ээ. Тийм учраас зүйл байгаа л чи эндээс авсан энэ зарчмаараа амьдралтаа алдахгүй сайн сайхан л явж чадах юм бол багшийнх нь одоо зориг чиглэлийн байна гэж хэлдэг. Тэгэхээр телевиз үзэж байгаа бас хүүхд залуучууд маань энэ баримжааг бас өөртөө суулгаж аваасаа гэж хүсэж байна. Тэгээд танай нэвтрүүлгийн хамт олонд мөн одоо ТВ 10 телевизэг үзэж байгаа нийт үзэгчтээ эрүүлэн хаац жаргал хамгийн сайн сайхан бүгд хүсье. За, за баярлалаа. За, тэгэхээр мэдээж улс эх орны хөгжлийн хөтөлбөр хамгийн гол нэг хүн за тэр дундаа хүүхэд залуучууд байдаг. За тэгэхээр Говхолтай аймгийн тухайд яг хөгжлийн хөтөлбөр нь улс хүүхэд залуучуудын төлөө маш олон ажил хийж хэрэгжүүлж байгаа юм байна. За тэдний энэ бартац замыг одоо саадгүй зас залруулж байгаа юм байна энэ байгууллагын хамт олон. За тэгээ нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай.